За, баярлалаа. А энэ төрсэн шүүгч нараас ялангуяа шүүгч Эрдэнэ сувд Бацрын нараас асуух зүйл байна. Та бүхэн эрүүгийн хуулийн 153 гэсэн зүйл ангийг буюу өөрөөр хэлбэл эд хөрөнгө захиран зарцуулах эрх бүхий албан тушаалтанд хариуцлага хүлээлгэхтэй тухайн үеийн ерөнхийлөгч ерөнхий сайд их хурлын даргаыг хамруулан ял оноох нь хэр үндэслэлтэй гэж үздэг юм бэ? За, дээр хоёр дахь асуулт 97 оны өмч хувьчлаар Ленин музейн барилгыг тухайн үеийн Монгол Ардын Хувьсгалт намын өмч мөн гэж анхан шатны шүүхээс шилжүүлж өгсөн байдаг. Гэтэл 14 жилийн дараа Монгол Ардын намын өмчлөлийг шинээр нийслэлийн шүүхээс шинээр илэрсэн нөхцөл байдал гэж анхан шатны шүүх рүү буцаасан энэ асуудал өнөөдөр хэр зохимжтой юм болоо гэж. Тэгвэл өнөөдөр 14 жилийн өмнөх асуудлыг сөхөж өнөөдөр шинээр илэрсэн нөхцөл байдал гэж сөхөж болж шийдвэр гаргаж болдгийн бол 15 жилийн өнөөдрөөс өнөөдөр гаргаж байгаа шийдвэр 15 жилийн дараа дахин шинээр илэрсэн нөхцөл байдал гэдгээр энэ өдөр шийдэгдэж байгаа бүх асуудал дээр шийдвэрийг өөрчлөх үндэслэл байж болох уу гэж хоёр дахь асуулт асуумаар байна. За, эдгээр шүүгч нараас магадгүй хийсэн ажилдаа гавья байгууллаа шагналаа авч байж болзошгүй шүүгч нарч байхыг үгүйсгэх аргагүй гэж би хувьдаа үзэж байна. Би буруу тайлбарлаж яаж магадгүй. Гэхдээ та бүхэн 153 гэдэг зүйл ангийг та бүхэн нэг надад тайлбарлаад өгөхгүй юу гэж мэддэг шүүгч нар байна уу энэ дотор? За. За, жишээлбэл би үндэслэлгүй юм хэлсэнгүү. Жишээлбэл Монгол Ардын Хувьсгалт намын дарга энх баярч ял оногдуулсан. Тухайн үеийн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын шийдвэрийг тухайн үед ерөнхийлөгч байсан гэдгээр нь зүгээр суугаад нүдэн ирмэгт үдээ нөлөө үзүүлсэн гэдгээр нь, тийм ээ, нөлөөлсөн гэдгээр нь өнөөдөр эрх мэдэлтэй албан тушаалтай холбогдуулан ял оноосон. Тэгвэл нөлөөлсөн гэдэг үндэслэлийг яаж тайлбарладаг юм? Энэ тогтоогддгүй штэ, тийм ээ. Тэгэхээр анхан шатны шүүхээс шийдвэр гаргаж ял оноосон Соён Бэрдэн шүүгч өнөөдөр зүүн бүсийг хариуцсан шүүгч. За, нийслэлийн шүүхийн Саран Туяа шүүгч баруун бүсийг Саран Туяа шүүгчийн хүү даваад орж баруун бүсийг хариуцсан шүүгчээр томилогдож байгаа жишээтэй. Өнөөдөр энэ томилгоонууд нь хэр өнөөдөр үндэслэлтэй юм бэ? Ингэж одоо хавтгаруулж гавья шагналд нь тааруулж албан тушаал өгж байгаа юм шиг ийм байдал цаашаа үргэлжилж явж болох юм уугүй юу гэдэг асуулт би бас асуумаар байна. Тэтгэврийн насны шүүгч өнөөдөр улаан хамгаалагч дүр эсгээ сууж л байна. Нийслэлийн шүүхийн шүүгч Саран Туяа 62 настай шүүгч. Энд өнөөдөр бас байж болох асуудал үгүй юу? Өнөөдөр тэтгэврийн насны хүмүүсийг бид өнөөдөр чөлөөлж байгаа шүү дээ. Тэгээ яагаад энэ хүмүүс ингэ байгаад байдیں۔ гэдэг асуултыг бас зөрөх шүүгчээс асуумаар байна. Болсон уу? Боллоо. За, Баян Сэлэн гишүүн үндсэн хуулийн эсрэг зүйл асууж байгаа учраас нэр дэвш хариулахгүй байх нь зүйтэй болов уу гэж би бодож байна. Тодорхой хэргийн талаар энэ танхимд шүүгчдэд ярьж нөлөөлөх хориотой гишүүд ээ. Хариулах юм, хариулахгүй юм гэж байна. За, зориг шүүгч тэр хууль зөрчихгүйгээр асуултанд хариулах юм байвал хариул. За, ер нь шүүгч бол шүүгч хүн аливаа хэрэг маргаан шийдвэрлээд шийдвэрлсэн хэрэг маргааныхаа төлөө бусдад асуудахгүй бусдад байцалдахгүй гэсэн хуулийн заалт байдаг. Энийг бас манай улсын эрхэм гишүүд бас ойлгох байхаа гэж бодож байна. А, ер нь сая Баян Сэлэн гишүүний өөр толгойдтой хэсэгт хариулахад тэр Саран Туяа Соён Бэрдэн даваа дөрж нарыг тэр зүүн баруун бүсийн ямар шүүгч гэнэ үү тийм шүүгчээр томилсон томилгоо гэж яриад байна. Би энийг одоо анхудаа таны амнаас сонсож байна. Ийм зүүн баруун бүс туваагаад отоогоор Соён Бэрдэнийг тэнд томилцсон
Даваа дөржийг тэнд томилсон. Паасынхуу гэшүү микрофонгүй ярихгүй. Дэгээ өри. Тийм учраас одоохондоо энэ талаар бол надад мэдсэн юм алга. А ер нь бол мэдээж яг шүүгсэн бол 60 хүртэл насч болно. А төрийн албаны хуулиар 65 хүртэл ажиллах бас эрхтэй байгаа шүү. Тийм байна. За баян сэлэн гүшүүн тодруулъя. За тэгвэл би ингэж асууя. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хурлаас гаргасан 188 дор тогтоол бол нийт гишүүдийн хамтран гаргасан шийдвэрийн үр дүн тийм ээ. Тэгэхээр нэг үгээр бол тодорхой хэргийн талаар асуухгүй гээд байхад асуугаад байгаа учраас өөрөө чинь микрофоныг би хаалаа. Бид хуйлаа зурчиж болохгүй. За асуулт асуулт дууслаа. Нэр дэвшилтэй холбогдуулан үг хэлэх улсын их хурлын гишүүдийн хувьд нэрээ өгнө. Конопо даралтай. Тэмүүжин гишүүнээр нэр таслалаа. Байна шүү дээ. За би хэнийг нэмчихээ. Өөрөө юунд орсон юм уу? Ирцэнд? А байна. Оюнбаатар гишүүнээр таслалаа. Баян сэлэн гишүүг хэлье. За тэгэхээр өнөөдөр улсын дээд шүүхэд дээд шүүхийн шүүгч нар тамилагдаж байгаа юм уу хүнийг хүссэн ч хүсээгүй ч эсэргүүцсэн ч эсэргүүцээгүй ч энэ хүмүүс тамилагдахаараа тамилагданоо. Би надад бол нөлөөлөх ямар ч боломж бололцоо байхгүй. Гэхдээ нэгэнтэл улсын дээд шүүхийн дээр тэнгэрэл байдгийн бол өнөөдөр хуулийн дагуу хэрэгжүүлэх ёстой. Хин нэгэн албан тушаалтны халаасанд багцсан мэтэр аяглаж цаашаад албан тушаалтаа нь холбогдуулан эсвэл нэр хүндтэй байхаар нь холбогдуулан өнөөдөр ял оноох нь хэр зохистой юм болоо. Ер нь би мэдгүй яаж болно. А буруу зөв асуулт асууж яаж магадгүй. Тэрийг би бол ил тод хэлнэ. А гэхдээ өнөөдөр 153 гэдэг зүйлчлэлийг би өнөөдөр энэ шүүгч нар дотор төдийлөн сайн мэддэг шүүгч байхгүй юм болов уу? Эсвэл улсын дээд шүүхийн нэг тайлбараар эсвэл авлигатай тэмцэх тухай хуулийн хуулийн дээр тайлбарласан нэг тайлбараар ингээи хоёр зөрөөтэй тайлбараар дунд нь ингэж хүн чирэгдүүлдэг асуудал байна гэдгийг би бол энд онцолж хэлмээр байна. За өнөөдөр 62 насанд хүрсэн тэтгэврийн дасны шүүгч ажиллаа хийж байгаа юу гэвэл хийж байгаа. Өнөөдөр тэр үедээ бид нэг жил дутуу байхад буюу хэдэн сар дутуу байхад тэтгэврийн насны хугацаа болсон гэдгээр шахаж гаргаж байгаа тохиолдлууд байгаа шүү дээ. За албан тушаалын байдал нэр хүнд нөлөө хэмээн тайлбарсан өнөөдөр албан тушаалтаа ямар ч үйлдэл хийгээгүй байхад хүртэл ял оноож байгаа асуудал ч энд бага дээр нь энд бидний мэдж байгаа олон үндслүүд, олон тайлбарууд ялангуяа хууль хэрэгжүүлэгч байгууллагуудаас иргэдийг маш их чирэгдүүлж байгаа хүн суртал гаргаж байгаа зэрэг хууль бус зүйлүүдийг илчилсэн бидэнд хандсан мэдээллүүд, хүсэлтүүд, иргэдийн гомдлууд маш их ирж байгаа. Энэ бүхнийг бас улсын дээд шүүхийн ерөнхий шүүгч зоригтод бас удахгүй гардуулж өгнө гэж бодож байгаа. Ер нь улсын дээд шүүхийн одоо томилогдож байгаа шүүгч нарт цаашаад хэлэхэд өнөөдөр хүн хийсэн хэрэгтэй тохирсон л ялыг авах ёстой шүү гэдгийг би бүр онцолж хэлмээр байна.